Сайн уу, манайхаа, миний бичлэг тавтай. За, та нартай сайхан юутай вэ? За, ингээд одоо бид нар Эркайнер за байна. Бас биднийг дэмжиж өөрөө ихтэй YouTube хийвдэр мэдгүй байна. За, нэг ч зүйлсээ зэрэг бид нар бас бичлэг хийх ялал та. Тэгээ би үсээ ингээ бонгоцож үгүй, үсээ бүр ард норгоо самц юм уу. Тэгээ бас subscribe дараарай. За, ингээд одоо юу хийхээ талаар хэлэх ёстой. За, ингээд одоо ингээд заяа. Манай хичээл хийсэн бүгд. Манай би нэг тоо математик л хийгээгүй. Тэрнээс бол тэгээ зүгээрээ. Тэгээд одоо ингээд бичлэг бас хиймээргүй санагдаад байдаг байхгүй. Тэгэхээр бас жоохон уур хүрээд идэг болохоос заримдаа бичлэгээ, заримдаа бичлэг хийхгүй гэж боддог. Тэгээд одоо юу хийхээ би бас мэдэхгүй байна. Бас юм хийн. Одоо хүмүүс одоо намаа бас үздэг л ах та. Тэгээ бас дэмждэг байвал зүрх дараа зүрхээ дараад subscribe дараарчаарай. Бас од болмоор шүү. Гахуулаа шүү. Миний нүр жоох болоосаа манай гэр амар хатлан байгаад бид гур зэ бүр заримуд нь телевизээр үзээ, заримуд нь бичлэгээ, заримуд нь утас үзээд байгаа. Тэгэхээр тэрнээс бол юу ч хийгүйгүй. Тэгээд одоо юу хийх я бас мэдэхгүй байгаа зэ. Одоо ингээд бид нар ингээд нэг мар барбиг болохоор одоо ингээд бид нар юм яана зэ. Хатанд гээд одоо мундаг гэрлөө хорж унтсан штэ. Тэгэхээр шүндээ бүр сүнстэй бүцэг амар зүүтэн дарахгүй хайгаад байдаг штэ. Тэрээс бол ингээд зүгээр л тэг. Гэхдээ жоохон айдаг болохоор тэрнээс бол зүгээрээ. Тэг бичлэг бүр амар хурдан яваад байсан. Болохоор нь биш шүү. Яа, бичлэг согсоочдаг байжээ. Юу хийдэг байжээ гэд одоо бид гур ингээд юу хийдэг байжээ гэдэг заримдаа мууччихдаг. Заримдаа роб та Roblox эрэгтэйчүүд, эмэгтэйчүүд бүгдээр Roblox тоглож штэ. Тэр одоо тэр Roblox дээр бид нар гур тоглож заримдаа хэрэлдээд заримдаа тэрэлгээр утас телевизээр дээр үздэг. Танаас бол ингээд бид нар юу гэхээ бас мэдэхгүй байгаа. Тэр жоох урт бичлэг хийцээ байлээ. Тэг жоохон ингээд уур хөрсөөс бол би бол зүгээрээ, бид нар бол зүгээрээ. Та нартай бас сайхан мэдлээ аваад бас бичлэг хийгээд уучлаарай. За, одоо ингээд юу хийхгүй байна. Одоо манай ани аяж миний бичлэгэнд ороод тэнхтэй миний үс ятаж юу би дэ дайхарч одоо би хамраа ухаал миний хамар зайн нүгдээд байгаа. Өвчрөө.